хилсэн асуудал. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд нэг нь олох нөгөө цөөхийн байр суртаагаар явж ирсэн. Тэглээгээд бидэнд төсөж дэвссэн зүйл тэмжих биш, харин ч эсэргээр эдийн засгийн хүндрэлд амжирч хямрал руу орсон гэд боллоо. Тийм ч учраас үлдэж буй 1.5 жилийн хугацаанд үндэсний ер нэгдлийн засгийн газар байгуулах талаар энэ өдрүүдэд эрчимтэй яригдж байгаа. Сөрөг хүчин болох Монгол Ардын нам анхандаа ардсан намыг асуудлаа өөрсдөө шийдэх ёстой хэмээн мэдэгдэж байсан ч өнөөдөр цугтаа шийдэх гарцыг эрэлхийлэх болсон. Бид дэмжихгүй гэдгээ илгээсэн, дэмжихгүй гэдгийг цаатад ачаага олонх маань олон судалтай нам маань өөрөөд явах ёстой. Асуудлыг өөрсдөө бий болгосон, асуудлаа өөрсдөө шийдэх ёстой гэдэг байр суурьтай байна. Би Монгол Ардын намыг өнөөдөр одоо шууд одоо хамтарсан засгийн газарт орохгүй гэсэн мэдээллийг би бол сонсоогүй. За ямар ч хэлсэн үүрх ачаага өөрсдөө үүрсэн дээр үздэй гэсэн нэг үг байсныг сонссон. Энэ хоёр хооронд бол зарчмын том ялгаа байгаа гэж өнөөдөр хүртэл би бодож байгаа. Тийм учраас бидний үндсний эрх ашиг, ард түмний эрх ашиг бол хамгийн түрүүнд байх ёстой цаг хугацаа ирсэн байна. Тийм учраас бүгдээрээ хамтраад энэ гацаад байгаа бүх зүйлүүдийгээ энэ иргэцэн орчныгоо шинж дээлх олонхоороо шинжтэй явах энэ орчин бүрдэж байгаа юм боломжийг бүгдээрээ хамтдаа ашиглая гэсэн юм санал. Тийм учраас би ардын намын нэг эрүүлэр хүлээж авах ийм нөхцөл бололцоо нээлттэй байгаа гэдэг хэлчихэн зүг багт. Хүлээж авах үед янз янзын байр суурь байдаг, шийдвэр гараагүй байгаа. Тийм болохоор үзэл бодлоо илэрхийлэхийн чөлөөтэй ичсэн шийдвэр гаргасан дараа Монгол Ардын нам гаргасан шийдвэрдээ нэгдэл байдгаа. Өчигдрөөс эхлэн Ардсан нам болон Монгол Ардын намын зөвсөлтчлийн ажлын хэсгүүд уулзалт хийж эхэлсэн. Тэгвэл өнөөдөр тус хоёр намын бүлэг тус тусдаа хуралдаж ажлын хэсгүүдийн мэдээллийг сонслоо. Нэг өсөндөө маргааш уралдах Монгол Ардын намын багцуулганд оролцох гишүүдэд мэдээлэл өгөхөд оршиж байгаа гэхэд болох юм. Тэгвэл улсын хурлын судалтай намууд ерөнхий сайдын 50% урлагыг хэрхэн хүлээж авч байгааг одоо хөргийе. Ардсан намын шийдвэр. Ардсан намын үндэсний зөвлөлт коронавирус улсын хурл судалтай бүх намтаа зөвсөлцөх үүрэг өгсөн. Тамаг нь засгийн газрын 50-аас дээш хувь болон бүтээн байгуулалтын ямцыг авах саналтай. Харин Монгол Ардын нам маргааш баг хурлаа хийж эцсийн шийдвэр гаргана гэсэн хэдий засагд орох магадлал өндөр байгаа. Тамаг нь шадар сайдаас гадна 5 ям авах магадлалтай. Монгол Ардын хувьсгал намын гүцэтгэгт төвчөө өнгөрөгч мянгамар гарагт хуралцсан ч тодорхой шийдвэр төрээгүй. Тэдний шийдвэр нь Монгол Ардын намаас хамаарах учиртай юм а. Тамаглал нэг амтаа болох боломжтой. Монголын үндэсний ардсан намын хувьд ч гэсэн Монгол Ардын намын шийдвэрээс хамаар цаашид яах хэсгээ шийдэх учиртай. Учир нь эцсийн шийдвэрийг хамтрагчт нь буюу Монгол Ардын хувьсгал нам тодорхойлно гэхэд болно. Харин иргэний зориг ногоон ам ерөнхий сайд сайхан билгийг дэмжиж засгийн газарт хамтарч ажиллахыг илэрхийлсэн. Харин тамаглал нь иргэний зориг ногоон амыг энэ удаад засагт үлдээх аль эсвэл гаргаж улсын хурлын аль нэг байнгын хорог өдөрдүүлэх магадлалтай. Бид цаашдаа хэрвээ Монгол Ардын нам орохгүй гэх юм бол энэ бүтцээрээ ингээд цаашдаа явах боломж нь бол нээлттэй байгаа. Боломж нээлттэй хэдий ч гэсэн бид нар улс орны чухал шаардлагатай хүлээгдэж байгаа асуудлуудыг шийдвэрлэхэд хүндрэл үүсэх нөхцөл бололцоо үүснэ. Энээс үүссэн нөхцөл нь юу вэ? Энэ ард түмний эрх ашигт сөргөөр нөлөөлөх нөхцөл бололцоо өндөр байгаа учраас бид хамтрахын зүйтэй гэж үзэж байгаа. Түүнээс биш өнөөдөр одоо цаашдаа ажиллах чадахгүй юм уу, чадваргүй болсондоо асуудал тавьж байгаа юм биш. Ер нь бол сөргөлдөөнөр гэдэг асуудлыг шийдэхгүй, олон цөөнхөр асуудал шийдэж болохгүй байна гэдэг нь бол өнгөрсөн 2 жилийн хугацаанд хангалттай харагдсан учраас энэ сөргөлдөөнийгэ болёо л гэж. Бид нар бас үндсэн 2 жилийн шихуу хугацаанд бол ширээний хоёр талд сууж энэ 2 том нам зөвшөлдсөнгүй л дээ. Тийм учраас бас ярилцах асуудал байгаа. Эцсийн шийдрийг бол манай намын баг хурлаар, манай ажлын хэсгээрээ намын баг хурлалд тодорхой мэдээллийг бэлтгээд өгөх учиртай. Тэр мэдээ тэр нэгдэх нэг тухай ярихад бол эрт байгаа. Хэрвээ Ардын нам үнэхээр орох шийдвэр гарлаа гэх юм бол бид бас хяналтгүй төрийг бий болгохгүй төлөө ямар ч байсан сөрөг хүчний байр суурь хамгаалж явахаас ур гац байхгүй. Тэгвэл бүүнөр орох юм бол сонгуул хийгээд хэрэггүй шүү дээ. Бид нэр сонгуулиуд орох уу, орол ямар нөхцөлтэй орох уу, шинэ гэрээг 3 тал 4 тал байдлаар байгуулах юм уу, эсвэл зөвхөн одоо ардчсан тал байгуулах юм уу гэдэг нь одоо нэг мөр хариулж чадахгүй байна. Өнгөрсөн 2 жилд танаа манаа гэсэн хандлагатайгаар ажиллаж ирсэн 2 нам энэ өдрүүдэд эвсгүү эсвсгүү гэдгээ ярилцаар байгаа ч эцсийн шийдвэр маргааш тодорхой болох юм а. Ямар ч ард иргэдийн хувьд эзэнгүй байгаа засгийг эзэнтэй болгож улс орноо зөв чиглүүлэх алхмыг чиг тавин хүлээж байгаа. Тэгэхэр үлдсэн хугацаанд улс төрийн намууд өөрсдийн эрх ашгийг хойш тавьж улс их хөрөн болоод ард иргэдийнхээ амьдралыг өөдөн татаж хариуцлагатай үеийг хамтдаа даван туулах үе ирж хэд байгаа юм а. 03-ыг л